Замын цагдын газрын 503 албан хаагчаас гадна хууль сахиулгын их сургуулийн 200 сонсогч, сонгийн архын дүргийн цагдаагийн 3 дугаар хэлтсийн 50 албан хаагч нэмэгдлэр ажиллах төлөвлөлт гарсан байна. Баярын үеэр төвцөнгөлөг орчмын тойрсон замууд түвчрэл ихсдэг, замун автомашины зогсоолын асуудлыг шийдэх шаардлага гардаг. Энэ жил нэмэлт автомашины зогсоолын тухайд төвцөнгөлөг Нарантуул олон улсын худалдааны төвд 4-5 мянга, үндэсний соёл амралтын хүрээлэнд 400-500, үндэсний цэцэрлэгт хүрээлэнд 300-400 зэргээр байгууллагуудын авц зогсоолыг иргэдэд үн төлбөргүйгээр ашиглуулах боломжийг нээж өгсөн байна. Бид нөөц зогсоолуудыг бид нар гаргаж үүж байгаа. Жишээ нь замын цагдаагийн газрын урд талбай, соёл худалдааны төв, үндэсний соёл амралтын хүрээлэн, зам тээврийн яам, гих мэдчилэн газруудын бид нар гадналтын талбайг ямар ч баярын өдрүүд бол үн төлбөргүйгээр ашиглуулахар иргэдэд бол хийсэн байгаа. Тэгэхээр эдгээр байгууллагуудын гадаа машинуудаа тавьчаад иргэд маань 200-300 метр газар алхаад тэмээ баяр наадамлаад явах бүрэн боломжтой байна. Автомашины дугаарыг хязгаарлалт наадмын 4 өдөрт үйлчлэхгүй, иргэд энэ үеэр нийтийн тээврийг сонгож үйлчлүүлэхийг замын цагдаагийнхан уриалж байгаа юм. Хүүд 7 хот руу рейл бус өдөртөө 4-5 удаа гэрээсхийн мөн арх дарс сэргэлсэн үедээ жолоо барих болоод хүний тоо хэтрүүлэн хөдөлгөөнд оролцохгүй байхыг хатуу сануулж байна. Тэгэхээр баяр наадмын өдрүүд бол иргэдийн нийтлэг жолооч нарын гарга дэмдлийг алдаах юм бол хүн баачаад ивэрлэх шором хэтрүүлдэг. За согтуугаар автомашин жолооч төвшөл маш их байдаг. За даа ялангуяа энэ сүүр цагаан бүтээгдэхүүнээс нэрч гаргасан бүтээгдэхүүнийг тиймээ согтууралны төрөл ойлгоно гэдэг архисан согтууртаа дамжуулах хөвлөөр орцсон байдаг. Тэгэхээр мэдээж энэ баяр наадмын өдрүүдийг айрг гүйрүүлсэлгүй тийм ээ. Тэгэхээр өнөөдөр жолооч нар маань жолоо барь явж байгаа нөхцөлд энэ айрг согтууралны ундааны зүйлийг бол ер нь хэрэглэхгүй байхыг ер нь замын газрын зүгээс анхааруулж хэлмээр байна. Энд яг энэ зөрчлөөр бол мэдээж замын газрын албагч бид тогтмол хяналтыг тавьж ажиллана. Яг энэ зөрчлөөр хатуу байр суурьтай ажиллана гэж хэлмээр. Баяр наадмын 2 дахь өдөр буюу 7-р сарын 12-ны өдөр хурдан морины соёл насны морь дуралдах үеэр автозамын ачаал нэмэгдэх үед нэмэлт автомашины байршлуудыг ашиглахаар төлөвлөгөө гаргасан байна. Тодруулбал ГМУ зогсоолын орчимд аюулгүйн тойргийн 100 урд хэсгийн шорон хэсэгт, Хуячтын хотгоны урд тал буюу үйлчлэгээний тойргийн хойд хэсэгт хязгаарлалтын зооны ард шорон хэсэг, АДК Ч зогсоолын орчимд М зогсоолын урд талын шорон хэсэгт тээврийн хэрэгслүүдийг байршуулахаар төлөвлөд байна.